Data төв. 2010 гаруй жилийн хугацаанд өндөр хурдны интернет, техник технологийн дэвшлийн тусламжтайгаар хамгийн чухал гэсэн мэдээллүүдээ дата сервэрт хадгалах, боловсруулах ухаалаг боломжууд улам бүр нэгцрэг байна. Тэдгээрийн нэг нь дата төвийн үйлчилгээ. Байгуулга бүр мэдээллийн найдвартай серверт хөрөмжөд байршуулан хадгалж хэрэглэхийн зэрэгцээ серверийг зориулалтын өрөө барилга байгууламжид байршуулах нь тогтвортой үйл ажиллагаа мэдээллийн найдвартай байдал серверийн насжилт талаас хамгийн оновчтой шийдэл болдог. Бид Монгол улсад анх удаа TIA 942 стандартын дагуу Тайр 2 олон улсын сертификатор баталгаажсан тижэл, сүлжээ, хяналт, хөргөлтийн систем болон сервер. Хяналтын өрөөний дотоод засварын цогц шийдэл бүхий дата төв байгуулах ажлыг 2013 онд Хан банкны захиалгаар хийж гүйцэтгэсэн юм а. Түүнээс хойш олон улсын TIA 942 стандартын дагуу Тайр 3, Тайр 2 төвшний дата төв байгуулах цогц төслүүдийг амжилттай хэрэгжүүлж, одоогийн байдлаар өөрсдийн 3, Хан банкны 2 Хас банкны үндсэн дата төв байгуулах төслүүдийг амжилттай хийж гүйцэтгэсэн байна. Манай харилцагч байгууллагууд биднийг сонгодог хамгийн том шалтгаан бол ажлын арвын туршлага бөгөөд Дархан хотод байрлах Монгол улс дахь анхны газар зүйн нөөц дата төв юм. Үйлчилгээний давуу тал интернетийн нөөц гарц, сүлжээний найдвартай холболт, зориултын стандарт зогсвар, 24 цагийн хяналт тусламж үйлчилгээ. Найдвартай цахилгаан тижэлийн үүсгэвэр, дата төвийн хөргөлт, галын хамгаалалтын систем. Бид хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт технологиг ашиглан харилцаа холбоо мэдээллийн технологийн хамгийн цогц үйлчилгээг хэрэглэгчдэд хүргэх болно. Mobicom Group. Mobinet.